Надад сэтгэлээсээ үйлчлэхгүй байгаа юм бэ? Сэтгэлээсээ үйлчлэхгүй байгаа. Би таныг маскарад өгчүүл. Таны ийм намайг үл томсрлоод байгаа юм бэ? Та ягаад том зэрэг хандаад байгаа юм бэ? Томжтой хандлагүй дээ. Ийм том хүүгний чи томжтой хандахгүй болохгүй. Ийм зэтгэл залуу чи ийм том үйл. Одоо апалаж юу АС чи Монголоор юу гэдэг чи орчуулад хаа? Гой гой ганган байх хэрэгтэй. Эмэгтэйг өөрийнхөө эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй гэсэн тий. Оо. Надад эвдрүүлгийг бүтээрэн Юг ТВ-гээс хүлээн авч үзээрэй.